Одоо миний одоо бариулсан ер нь хамгийн том барилга байгуулагч. Гэхдээ бас онцлогтой. Яг манайх шиг бас яг ийм шийдлийг агуулсан дэлхийд платформ байхгүй байгаа. Яг одоохондоо бол. А энэ төсөл одоо миний хоёр төсөл Монголын шилдэг барилгаа шалгарсан. Одоо Азийн шилдэг барилгад 12 сард өрсөлдөх юм. Байнга л мөрөөдөж исэн да. Тий. Энэ мөрөөдөл маань яг биелэлээ олж байгаа бол маш их баярлалаа. Энэ бол Монгол бол хүний хөгжил, Монголын нийгмийн хөгжлийн төлөө хийсэн бүтээн байгуулалт. Мөрөөдөл төртөлсөн мөсөн өргөө. Төслийн онцлогоос ярих ба одоо. Тэ. Яг санаачлагч нь бол степ барина шүү дээ, тэ. Би нэг аавынхаа тухай бас нэг ном хэвлүүлээ гэдэг архивт одоо материал ирүүлсэн чинь Сергей Алб хааж исэн яг дайны үед тийм хүн гэж ботход аймгийн тэшүүрийн аврах шалгуулт тэмцээнд урьсан урилга бол архивас олдож исэн л та. Тэгээ энэ юу хэлж ийнө гэхээр монголчуудын баг 3-4 үе нэг мөсөн юм дэвжээтэй олон улсын стандартад нийцсэн тийм дэвжээтэй болох мөрөөдөлтэй байсан юм байна гэж ингэж одоо бодогдсон. Эрэстэс уур амьсгалтай Монголд өвлийн спорт хөгжөөх таатай боломжийг байгалийнх хайрлсан. Гэвч ердөө задгай талбад эсхий гуталд коньки өглөн гулгаж эхэлсэн 100 жилийн өмнөх түүх нэгэн зууны дараач бараг өөрчлөгдөөгүй. Дэлхийн анхны битүү дээвэртэй мөсөн гулгуурын талбай 1862 онд Канадын Монтреал хотод байгуулагдсанаар өвлийн спортын хөгжлийн түүх эхэлсэн байдаг. Хоккейгаар хичээллээ 40 жил болж байна. Одоо энэ жил 59 60 хүрэх гэж Монголын ахмад тамирчдээ нэг. Эхлээд гол дээр үздэг байсан, нуурн дээр. Тэгээд дараа нь одоо бас Орсын мэрэгчлэнүүд монголчууд өөрсдөө гадаа талбай бариад өвөл болохыг хүлээгээл, мөс үлдэхийг хүлээгээл тэгэл гадаа мөс тавьж ижил тоглолц бэлтгэл сургалтаа хийдэг гэсэн. Гадаа хувцас солиод тоглох чинь бас л чанга штэ тий. Бид нар ч гэсэндээ тэгээд эсхээ гуталтаа тэгээл конкега сураар олсоор баглаал модоор твхтэл ингээл гулгуудаг байсан. Хүмүүс гутгаас ус аваад тэр авид ч ингээл ус нь гадуур нь хайлал үлддэг нэг жоохон бүс нь нэг тош үүсдэг юм да тэр авид гулгадаг. Одоо өнөөдөр чинь 2021 оны 9-10 сар гээд айгүй бол одоо миний хүүхдийн хүүхэд бас л тийм орчин дуулгаж юм конкент дээр тишиж сурж үцэх гээд байна шүү дээ. Тэгээ сүүлд 2010-ад оны үед бол ингээд Давост олон улсын хуралд ороод явжсэн чинь нэг Канад уулзаад танилцаад жоохон хуучилсан чинь өч танаад хідэн гэж битүү дээвэрт хокийн ордонтой бай гэж асуусан. Тэгэхээр нь би юм бодохгүйгээр манад ордон байхгүй гэсэн чинь нөгөө хүн ч жоохон гайхаад монголчийн урт өвөлтөө учраас гадаа ингээд туул гэж том гол үйдгийн тэр гол дээр тэгээд ингээд гулгадаг юм аа гэсэн чинь аа тийм л дээ гадаа гулгахч хоёул доо гэд нөгөө хүн ч гэсэн бас эвгүй байдалд ороод тэгэл тэр яриа өндөрсөн л дээ. Тэгээд уулзалтын дараа би интернет руу ороод ингээд харсан чинь бүр хэдэн мянган юм ордонтой. Тэгээд яагаад ч юм дээ яагаад монголчууд бид ийм олон улсын стандартад нийцсэн мөсөн өргөтэй байж болохгүй юм бэ гэж бодоод тэгээд ийм төсөл хэрэгжүүлээгээд бас хүмүүстэй уулзалтсан, зөвлөлдсөн. Тэгээд ууган баяр гэж залуутаа таарлаад нэг өдрийн хоол идээ тэгээд та яасан гэж асуухаар нөгөө би ингээд нэг мөсөн ордон барья гэсэн чинь нийслэлийн засаг захиргаа маань газар байхгүй гэсэн юм хариу өглөө гэсэн. Тэгсэн чинь тэр залуу нөгөө би танд намайг бол сайн танихгүй л дээ танилцаад удааг байсан чинь одоо энэ мөсөн өргөө барьсан энэ газрыг хилээд би тэнд ингээд орон сууцны цогцлбор барьж байгаа. А манай тэр хавьд бол ингээд танд дид бүтцтэй газар өгье. Тэгээд та энэ манай газар дээр барьчих гэсэн юм одоо санал хэлсэн. Тэгээд цаашлуулаад бас тухайн үед шадар сайдаар ажиллаж исэн хөрөл сүхтээ уулзаад ийм одоо мөсөн өргөө барийг гэж бодож юм. Тэгээд анхныхаа ингэж гар ноор зураг үзүүлсэн чинь үгүй маш ямар гоё юм байсан. Монголоос ирсэн олимпийн аврагч төрхөөр тийм одоо спортын төрөл шүү дээ. Уран гулгуултаар
одоо олимпийн аварга төрж болно. Хэрвээ тийм ордон байрвал нугардаг монгол охтуудаа хичээлүүлэх юм бол уран голголтын олимпийн аварга төрнө гэд тэгээд ярьж ирсэн. Тэгээд дараагаар нь бас яг шинэхэн сонгогдсон байсан монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга танилцуулсан. Тэгсэн чинь бас дэмжиж гисэн. Тэгээ одоо миний энэ мөрөөдлийг ер нь олон хүн дэмждэг юм байна. Монголчууд бүгд дэмжих юм байна гэж бодоод 2019 оны 4 сарын 14-ний өдөр бид энэ газар одоо энэ ордон бий болсон энэ газрынхаа шавыг тавьсан газар одоо анхны суурны ухалтыг хийж эхэлсэн. Архитектурын төлөвлөлтийн хувьд бол миний харцаагаар анх Канадын компани ерөнхийсгэж концептын гаргаад Монголын Anagram компани исэн. Тэгээ яаж одоо ингэж бариулсан бэ гэхээр энийг бариулахын тулд бид нар би өөрөө болоод бусад хүмүүсийг явуулаад Канада, Америк, тэгэл Орос, Хятад, Солонгос, Хятад, Сингапур, Таиланд, Казахстан гэд олон орны өсөн өргөөтэй очиж танилцсан, туршлага судалсан, заримтай найзлсан. 2018 оны 5 дугаар сард Step Arena компани захирал Батмөх, Anagram компани захирал Золбо, архитектор Учрал нар Канадын Ванкувер, Виктория, Принц Жорж, Квинсленд хотын 10 гаруй өсөн ордонтой танилцж, спортын барилга байгууламжийн зураг төслийн HDR CEI компани архитекторуудтай хамтран өсөн өргөөний загвар зураг дээр ажилласан. Дэлхийн хэргүүлэх туршлагыг судалж ажиллаа эхлүүлэхэд чухал түлхэц болсон юм. За бидний үеийн хүсэл юу байсан бол олон улсын олимпийн стандарт шаардлагыг хангасан тийм өсөн ордонтой байх. Тэгэхээр олимпийн стандарт шаардлага гэж юу юм бэ гэдгийг хамгийн нэгдүгээр бид нар тодорхойлох зорьсон. Энэ нь үл энэ талбай. Энэ талбай хэмжээсэн байлээ. Энэ талбай 61 метр урттай, 30 метрийн өргөнтэй. А хойд Америкийн хоккейн мэрэгжлийн хоккейчдийн тоглолтын талбай бол урт нь адилхан 61 мөртлөө өргөн нь нарийнхан 56 метр байдаг юм байна. Тэгээ бид нар бол олон улсын олимпийнхыг хэмжээсийг авъя гэж тийм сонголт хийсэн. Олон улсын олимпийн стандарт хэмжээсд бол ТИВ дэлхийн олимпийн аварга шалгуур уралдаан тэмцээнийг зохион байгуулах гэж зөвшөөрдөг юм байна. За энэ нэгдэх шаардлага нь. Хоёрт нь энэ мөсөн талбайн тойргийн энэ хашлага, энэ целлоидын одоо шилэн хашлага, мөн энэ тор, тэгээ энэ гэрэлтүүлэг энэ болгон бол өөрийн стандартыг олимпийнхаа юунд шаардлагад нийцүүлсэн тийм тоноглолууд байдаг юм байна. Мөн одоо энэ мөс цэвэрлэх машин альва мөсөн талбайг бол мөс цэвэрлэх машины нэг бүтц гэж ингэж үздэг. Тэгээ энэ мөс цэвэрлэх машин да ингээд онооны самбар Энэ тэгээ суудлууд, суудлын тоо, энэ 2600 хүний суудалтай, ТИВ дэлхийн бүснүүдгийн олон улсын уралдаан тэмцээнүүд бол 2400 хүний суудалтай орноос эхэлдэг юм зөвшөөрлө гэдэг. Шийдлийн хувьд бол хөдөлгөöntэй, дугуй формтой. Ерөнхийдөө бол ингээд 5-6 хэсгээс бүрдэж байгаа. Бие биенээгээ шууд холбогдохгүй. Энэ нь яаж нөхцөл нь газар тектоникийн хөдөлгөөн тийм ээ, газар хөдлөлт олон зүйлээс хамгаалдаг. Аа тэгээд нөгөө орчныхоо өндөрчлөлтийг бас маш сайн гаргасан. Яагаад гэвэл одоо налуу болохоор 2-1 давхртаа гэж бид нэр ярьдаг төлөвлөлтийн хувьд. Одоо уртлаасаа үзэгчд шууд орно, шууд гарна. А мөн одоо хойдлынхаа хэсэгтээ мөн үзэгчд орж гарна, багууд орж гарна гэсэн байдлаар яг хоёр талаасаа зэрэг орох боломжтой. Бид нар энэ байгууламжийг барихдаа зөвхөн үндэсний компаниудаар бариулъя гэдэг тийм бодлого барьсан. Тэгээ үнэхээр чадахгүй зүйл дээр гадны мэрэгчлүүдийг авъя гэсэн. Тэгээ бас чадахгүй зүйл бол одоо хит байсан. Тэр нь бол мэдээж агааржуултын хөргөлтийн системээс гадна энэ дээвэр энэ бага нөгөө ингээд 70 метр ингээд дурттай энэ барилга байгууламжийг барьна гэдэг бол үнэхээр хэцүү. Ингээд та нар хардаа ямар нэгэн баг нь багхгүй.
Мөсөн өргөний дээвэр нь манай улсад хамгийн том хэмжээтэй буюу 96 гүрчих 65 метрийн алхсалттай бөгөөд 3.5 метр өндөр огторгуйн хээцлэлтэй билээ. Учир нь дээврийн голд 3.5 тонн жинтэй 4 бэлгцтэй төхөөрөмж суурилуулсан нь дээврийн өндөр болон алхсалтыг нэмэгдүүлэхээс өөр аргагүй байсан юм. Тэгээ энэ бол зүгээр нөгөө тэгш хэмтэй бол барихад их амар. Гэтэл бол энэ нөгөө барилгын дизайн их гоё учраас бол одоо энэ захын баг нь нөгөө захын баган дээр ирдэг нөгөө ачаалал өөр. Тэгэхээр энэ одоо бүх одоо тооцоо энэ өөр болж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг чинь яг одоо алдаа оноогүй тэг агаарт хийнэ гэдэг бол их нарийн мэрэгжил шаардсан ажил байсан. Манай дээврийн систем бол Германы Кальцит буюу тэг одоо хавирахтаа эмхэрсэн төмөр дээвэр байгаа. Гэтэ бид нар бол бас цаг уурынхаа бодолцоод энийг төмрөөр биш зэвэрхгүй одоо насжилтаа бодолцоод хөнгөн цагаан дээвэр бид нар авчирч хийсэн. А хөнгөн цагаан дээврээ одоо уснаас найдвартай хамгаалахын тулд залгаасгүй байхаар шийдэж одоо матагч машиныг тусгаалын гэрээ илж авчираад бид нар өөрсдөө залгаагүйгээр матсан гэсэн. Тэгээ олон газар явсан олон төслүүдийн сайн сар алдаа дутагдал олон зүйлтэй одоо танилцаад тэгээд энэ сайжирсаар байгаад ийм одоо олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн ийм одоо гоё өргөөг одоо бүтээн байгуулж чадсан. Улаанбаатар хот бол дэлхийн хамгийн хөвдөн өвөлтэй нийслэл. Монголчууд 1940-д оноос бүсэн спортын төрлүүдтэй танилцсан түүхтэй. Улирал үл аргалцсан тиших мөсөн спортын битүү урдантай болох нь үе үеийн монголчуудын мөрөөдөл байв. Харин одоо Ачид Ихт компани хөрөнгө оруулалт МАК UPC Степлин компаниудын дэмжлэгтэйгээр бүтээн байгуулав. Токио 2020 Олимпийн жил Монгол улс мөсөн ордонтой болж байна. Бид бүхний мөрөөдөл энэ хүү биелээ. Ачид Ихт компани Токио 2020 Олимпид зориулан хэрэгжүүлж буй Монгол гэр төслийн алтан түншээр ажиллаж байна. Спортыг дэмжигч Ачид Ихт компани. Манай үеийн амтахгүй зөвлөлт холбоот ус гэж байх үед бол хамгийн алдартай хаалгач Владислав Тритак гэж хүн байсан. Одоо Оросын холбооны улсын дүүмийн гишүүн, Оросын холбооны улсын хоккейн холбооны ерөнхийлөгч тим хүн байгаа бүр домогтой Оросын хан гэж нэртэй. Гэрээсээ хаалгандаа гол алддаггүй тим Тритак гэж хүн байсан. Тэр хүн Монголд айлчлаад тэгээд тэр хүнээс зөвлөгөө өссөн чинь чамд ганцхан зүйл хэлье. Энэ мөсөн дэвжээг Катоко хамгийн сайн чаддаг компаниар л хийлгээрээ. Тэгэхгүй бол балардаг юм байна лээ. Бид нэг ингээ мөнгө хэмнэх гээд өөрсднөө ингээд хийнэ гээд зүтгэсэн чинь сүулдэ манай мөс хайлаад тэг балраад тэг хоёр дахин хийлгэсэн юм аа. Тийм учраас бол я чаддаг хүмүүсээр нь хийлгээрээ гээд. Тэгээ бид нар энэ мөсөн дэвжээг хийлгэхийн тулд бас олон улсын тендер зарлаад тэгээд дэлхийн олимпийн аврал шалгуулах тэмцээн явагдсан одоо ийм битүү дээвэртэй өргөнүүдийн мөсөн дэвжээ хийдэг Австрийн AST гэж одоо компанийг сонгон шалгаруулад тэгээд энэ мөсөн дэвжээ хийсэн. Хоёр мянга 20 оны 11 сар үртэл манай бүтээн байгуулт бол
өхнөстэй нэг салхитай туулан давхна гэдэг шиг сайхан эрчтэй хүчтэй цохион байгуулалттай төлөвлөсөн төлөвлөгөө график өдөр хоногийн хугацаанууд яг ягштал баримтсан их сайхан эрчтэй урамтай явж исэн. Тэгээ гадаадас ирэх инженерүүд ирч чадахгүй онгоц байхгүй. Тэгээ бид нар цаг хугацаа алдах гэдэг бидэг. Тэгээ бид нар яаж шийдсэн бэ гэхлээр манай хүмүүс зайны сургалтын хэрэгээ гаргасан. Өөрөөр хэлбэл мэдээллийн технологийн онлайн амжилтыг ашиглаад сургалт тэгээд ажлыг яг онлайн хийгээд бас их зүйлийг сурсан гэдгийг хэлмээр байна. Аа манай төлөөлөл удирдах зөвлөлийн дарга тэгж хэлж ирсэн. Сансарт нисэж байгаа хүмүүст нисгэгчдэд дэлхийгээс одоо тэрийг инг энийг инг гэж ингэж дуршиж явуулж болоод байхад нэг дэлхий дээр хамтхан хэдэн мянган километрийн наан цанаагаа хүмүүс нэг хэдэн юм холбоход бол юунд нь бэрхшээгээж юунд нь эмзэглээд одоо юу яагаад байгаа юм бэ? Тэгээд энэ одоо нарийн агааржуулт юм болоод энэ хөргөлтийн энэ маш нарийн тийм инженерингийн одоо энэ өгсрэлтийн ажлынх нь хичээл заагаад тэгээд тэр хүмүүс нь удирдаад тэгээ манай инженерүүдийн бүх зүйлийг бол хийсэн. За манай Step Solar компани нь Монголын анхны мөсөн ордны барилгын төсөл дээр дотор дулаан ангамж, цэвэр бохир усны системийн өгсрэл зөвлөлтийн ажлыг хийсэн. А мөн бид нар бол Монголын анхны одоо энэ мөсөн дэвчээ, мөс үлдэх тоног төхөөрөмжийн өгсрэл зөвлөлтийг хийсэн. Одоо ингээд харж байгаа их сайхан мөсөн талбай байгаа. Энийний доор бол 80 см очим зузаа юу байгаа? Арматурчлагдсан суурийн талбай байгаа. Тэр суурийн талбай 3 үеэс бүтэн. Суурийн шал, дараа нь дулаан дамжуулах шал, а дээр нь мөсөн хөргүүрийн шал гэж. Мөс тавих одоо ажлын дараалалаас нь товч сонирхолтой бол энэ үндсэн барилгын бетон хийцээс тусдаа үндсэн бетон мөсөн талбайн доотлох бетон шал цутагдсан. Түүн дээр бол шалны халаалтын систем хийсэн. Учир нь бол одоо ингээ байнга мөстэй байх үед бол доош нь цэвдэг үүсч овоож одоо ингээ деформацд ордог учраас ингээ халааж байдаг юм байна. Бид нэр тэрнийг бас мэддэггүй байж гад энэ ч бас юу халаалт хийв гэд гайхаж байсан. За үндсэн шалны халаалтын систем хийсний дараа бид нэр бетоно цутгуулад 100 мм зузаан одоо полиуртан нягт одоо дулаан тусгаарлагчийг битүү дэвсүүлээд дээр нь одоо уур ус тусгаарлагч мембрана хийгээд жинхэнэ одоо мөс үлдэх бетон хийцэн ажилда орсон. Доотлын бол 10-10 см нарийн алхамтай 10 мм голчтой арцаар 10 мотор төмрийг бол доод үеиг Улаанбаатар компани хийгээд түүн дээр нь бид нэр мөс үлдэх одоо хөргөлтийн хонцор хоолойгоо татсан. Ингээд нийт 22 км буюу хотын төвөөс 22-ын төвчө хүрэх хэмжээний урт бетон талбайг хөлдөх шугам хоолойг өгсөрсөн билээ. Хөлдөх хоолойгоо өгсөр сөрлүүлсэний дараа бетоноо цутгаад одоо яг ингээд бидний зогсож байгаа энэ бетон шал бэлэн болсон. Энэ бетон шалыг бид нар хасах 5 хэм хүртэл нь хөлдөөгөө дээр нь ингээд үл шаттай ингээд усаа хасгаж мөсөө бэлддэг. Эхний 2 см усаа хасгаж мөсөө бэлдээд одоо энэ тавхны арч байгаа мөс тэгшилдэг машинаар тэгшлээд ингээд гадаргуун тэгшгэн болгосны дараа цагаан шохоогоор бодож юм өнгө оруулт юм байна. За тэр өнгө оруулаад ингээд бэхжүүлсэний дараа бидний одоо энэ харж байгаа энэ улаан цинкерийн хокин стандартын шугамуудыг тууцыг татаад дээдлийн 1 см мөс тавьж ингээд тэгшилж байна. Одоо дээр нь дахиад 2 см мөсийг хамгийн гадны мөсийг бэхжүүлэгч мөсийг тавиад бидний харж байгаа энэ стандартын мөс бий болсон. За энэ шугам хоолой өгсрэлтийг хийчээд бид нар чаашаа үргэлжлүүлээд одоо энэ мөс үлдэх үндсэн тоног төхөөрөмж буюу одоо чилдрийг байрлуулж өгсрээд гадна талын төхөөрөмж дотор төхөөрөмжтэй бүх системүүдийн холболтыг хийгээд бас л мөн ялгаагүй нөгөө цахим сургалтаа аваад зааврынхаа дагуу хийж суйрлуулсан. 6 сарын сүүлээр одоо Австрал улсаас 2 мэрэгчлэлтэй ирээд одоо бид бүхний өгсрсэн системийг шалгаад 2 өдөр чек хийгээд тест хийгээд одоо ингээд бүрэн гүйцэд зөв өгсрсэн байна гэд мөс тавих ажлаа хийсэн байж байгаа. Анхудаа юмыг анхны юм гэдэг хэцүү байдаг. А гэхдээ бол анхны юмыг өөрөө бичлэн харж байгаад биш. Захимаар. Тэгээ гадаа түүний дээр сэтгэлгээ гадаа түүний дээр хиллэг ойлголтоор нь бид нэр хүлээж авах нь гэдэг бол бас нэг өөр үс юм санагдаж байна л да. Тэгтээ болтгол юм байна, хийтгэл юм байна. А энийг хийсэн хүмүүс нь бол манай Монголын залуу инженерийн ажилчид. Тэгээ энэ оны 6 сард ирж үзээд 99% нь ямар нэгэн сонгог гараагүй. Нэг ганцхан зүйл дээр л засвар хийгээл тэгээд болсон байна гэсэн.
мөсөө тавь туршилтаа хийж хайлуулчаад энэ чинь хайлуулах нь бас технологи нарийн ажил байдаг юм байна. Энэ мөсийг хайлуулах, энэ мөсийг дээшээ ингээд дээгүүр нь яваад тэгшлэхлээр их хэмжээний цас гардаг. Одоо та бүхний харж байгаа энэ цасыг хайлуулахад дулаан хэрэгтэй. Тэр хайлуулах дулааныг бол одоо мөс хөлдөөхөд хаягдд дулаан, илүүдэлт дулаа ихээр гардаг. Тэр дулааныг бид нэр эргүүлж ашиглаад дулааны ноцоосны тусламжтайгаар температурын өсгөөд ингээд мөс хайлуулахдаа ашиглаж байна. Мөснөөс гарсан, цэвэрлэгэнээс гарсан цасыг хайлуулахад ашиглаж байна. Мөн шалны хамлаалтанд хэрэгжилж байгаа. Инснээрээ бол одоо эрчим хүчийг бас хэмнэх тийм давуу талтай систем болж өгсөн. За өөр нэг зүйл гэх юм бол энэ агааржуулалтын систем нь бол үнэхээр гайхамшигтай. Ерөнхийдөө спортын барилга байгууламжийн агаар өгөх систем нь дээрээсээ тад харж байгаа энэ том хоолойнууд байгаа. Агаараа сорох систем нь доороос байгаа. Мөсөн өргөө Монголд хамгийн гэдэг тодотголтой. Монгол улсад хамгийн том, хамгийн анхны гэдэг тодотголд орох олон технологийн шийдэл бүтээн байгуулалт болсон юм. Мөсөн өргөө ордны барилгын халаалт, агаар сэлгэлт болон хөргөлтийн систем нь мөстөө байха бүх хугацаанд буюу жилийн дөрвөн үлрэлд тасралтгүй ажиллаж байдаг. Нэг цагт 75,000 метр куб агаар нэвтрүүлэх хүчин чадалтай Америк нэгдсэн улсын карьер брендинг AHU буюу агаар боловсруулах төхөөрөмж нь Улаанбаатар хотод байгаа хамгийн том систем юм а. Нэгдүгээр хамгийн том агаарын төхөөрөмж, хоёрдугаар энэ маань өөрөө бас бид нэр захиалагч болон бид нэр хамтын шийдэл гаргаж гаднаас бид нар Монгол улсын өвлийн одоо бохирдлын хэмжээг бид нар тооцож гаргаад тоосонцрыг бид нар шүүх зориултаар гурван төрлийн фильтрийг бид нар шинж нэмж одоо агаарын төхөөрөмжөндөө суулгасан гэсэн үг. Энэ гурван фильтрийн хоёр фильтр нь F7, нэг фильтр нь F9 гэсэн бүр улам наривчлалтай фильтр байна. Тэгэхээр энэ бол бас нөгөө спорт тамирчдынхаа үзэгчдийнхаа одоо эрүүл мэндийг анхаарч хийсэн тийм байгаа. Хоёрдугаарт энэ агаарын төхөөрөмж мөн хамгийн том Монгол улс байхгүй одоо сэнсэн дулаан солилцууртай байгаа. Бид нар бас эрчим хүчийг химнэх үүднээс дотроос гарч байгаа дулаан агаарыг гаднаас орж байгаа өхүүтэн агаартай холиод дулааныг солилцуулаад эрчим хүчнээ химнээд буцаад дулаан агаар болгож татгшаа оруулж байгаа гэсэн үг. Энэ бол бас хамгийн том, ер нь бол угсрахад их хэцүү шийдэл байсан. Энэ мөс ордны төсөл дээр бид нэр бас 60 кВт-ийн төвийн системтэй холбогдож ажиллах он грид нарны цахилгаан үүсгэр суйрлуулахар төлөвлөж ажиллаж байгаа юм. 24 цаг өдрийн цагаар ч гэсэн ингээд гэрэлтүүлэг асч байгаа учраас тэрний асч байгаа гэрлийн одоо ингээд 70 хүртэл хувийн нь бол нарны цахилгаан үүсгүүрээ шийдэж эрчим хүч хэмнэхээр бас төлөвлөн ажиллаж байна. Гэрэлтүүлгийн хувьд ярихад бол бид нар гэрэлтүүлгийн системийг зураг авалтанд одоо тэмцээний үед HT зураг авалтанд одоо тохирохоор байдлаар тооцоо илгэж хэлсэн. За гэрэлтүүлгийн хувьд авч үзэх юм бол мөсн талбай одоо олон улсын стандартын дагуу яг мөсний гадаргуу дээр 2000 люкс буюу гэрэлтүүлгийн хэмжээтэй байгаа. А энэ хүү гэрэлтүүлгийн систем нь болохоор Америк нэгдсэн улсын төвтэй Moscow гэдэг брэнд үйлдвэр маань дизайныг гаргаж хийсэн бөгөөд одоо яг мөсн талбай дээр ингээд хүн зогсож байхад ардтны ямар сүйдэрлэлт үүсгүйгээр тийм төлөвлөлтийг хийсэн. 107 ширхэг гэрэлтүүлгийн прожектор гэрэлнүүд байгаа. Эдгээр маань мөсн яг талбай дээр 2500-аас 3200-ийн хооронд гэрэлтүүлгийг өгч байгаа. Гэдэг маань энэ дээр бол ер нь бол одоо шууд дамжуулалт уралдаан тэмцээний үед энэ шавьныхаа одоо нислэлтийг бол харах бүрэн боломжтой гэсэн үг.
За энэ өргөөний бас нэг онцлог юм бол ингээд хоккей, уран голгол, шорт трекийн өвлийн спортоос гадна энэ шалаа солиод дээр нь заалны танхимын спорт явуулж байна. Тэгээд саксны гар бөмбөгийн, боксын, зодооны, тулааны уралдаан тэмцээн зохион байгуулах боломжтой. Өөр нэг онцлог зүйл ихлээр бид нар энэ чинь бас спортын ордноос гадна урлагийн тайз театр болгохыг хичээсэн. Тэгээд энд бол жишээлбэл цирк тоглож болно. А мөн тайз засаад одоо опер энэ дуу дуулж болно, рок, pop хамтлагууд тоглож болно. А тийм учраас бид нар энэ таа наа бүхэн харах юм бол энэ бүх хан ингээд нүхтэй энэ бүх ингээд дээвэр бол ингээд бүх нүхтэй байгаа. Эний цааталт нь дуу шингээгч материал хийсэн. Ихэнх барилгууд бол Европын дэлхийн барилгууд бол эхлээд дээвэр ханаа ичээд орно, дотор нь акустик хавтаан ч юм уу тий заслын байдлаар шийдсэн. Бид нар бол өөрөх нь үндсийн хийцэд нь оруулаад энийг акустикийн хятад улсын Бавду компаниас акустикийн тооцоо илгээд тэгээд энэ нүхтэй хавтангаар хан болон дээврийн дотор хавтанг хийцэлтэй оруулж шийдчихсэн. А үүний улмаар бол акустик одоо акустикийн шийдэлд энэ дуу чимээний ойлт бол одоо маш багассан. А тийм ч учраас бид нар одоо илүү одоо хүчин чадалтай тоног төхөөрөмжүүдийг тавих боломж олцсон байна. За тэ өөр нэг бас нэг зүйлийг онцолж хэлэхэд бол энэ Монголд бол аль болохоор тийм төлөвлөлтийн хүний төлөө олон улсын стандартыг авчрахыг хичээсэн. Тэгээд мэдээллийн технологийн ололтыг одоо ашиглаж сүүлийн үеийн одоо тоног төхөөрөмжөөр одоо тоноглох зөв шийдэл болоход бас степлинг холдингийнхэн бидний залуучууд бол их сайн ажилласан. Билээдээ бид нар заавал очихгүйгээр 7 хоног болон 24 цагийн ямар ч үед гар утасны аппликейшн ашиглаад худалдан авахт хийх тэр боломжийг олгож ирж байгаа. Гар утасны аппликейшн хэрэглэх хүмүүс гэж байдаг. Бид нар тэр хүмүүстэй зориулод юу хийсэн бэ гэхээр ухаалаг дэлгэц буюу киоскийг бид нар хийж бүтээсэн байгаа. Арена дээр ирээд тоглолтын мэдээлэлээ шууд ухаалаг дэлгэц ашиглаад худалдан авах боломжтой болж байгаа гэсэн үг. За тэгээд дээр нэмэд ирээд машина хаана байрлуулах уу, яаж байрлуулах уу те хэд хэр олон машин ирдсэн байноу гэдгийг бид мэдэх боломжгүй байдаг. Тэм учраас манай энэ ухаалаг платформ маань яасан бэ гэхээр энэ зохицуулын асуудлыг автоматжуулаад өгсөн байгаа. За энэ дээр юу хийх боломжтой вэ гэхээр за та тоглолт болохоос цагийн өмнө паркинга захиалах боломжтой болж байгаа гэсэн үг. За дээр нэмээд суудлын дээр тоглолт үзэх тохиолдолд суудлын дээр хоол захиалах тийм үйлчлэгнүүдийг би шингээсэн байгаа. Манай энэ платформ маань хийж байгаа хамгийн том нэг зүйл бол бид нар видео стриминг буюу лайв стримингийг бид нар энэ ухаалаг платформын тусламжтайгаар цацх боломжтой болж байгаа. Энэ маань юу гэсэн үг гэхээр за аренадөр болж байгаа ямар нэгэн тоглолтыг очиж үзэх боломжгүй байгаа тохиолдолд манай энэ платформын тусламжтайгаар тэр тоглолтыг үзэх боломжтой болж байгаа гэсэн үг. За нэг жишээ ихэтэл одоо шил хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулад бид нар тэр тусгаан ингээд лифт хийсэн. А яг тэдгээр зориулаад тусгаан ингээд гар нүүр угаах, бие засах юм нойлын өрөө хийсэн. Тэр хүмүүсийг авчирж ингээд үзүүлсэн чинь тэр хүмүүс нь бүр ингээд баярлаад уйлж исэн. Гэхдээ бид нар хүн гэж үзэж байна гээд. Тэгээ ингээд та нар харах юм бол яг жирийн иргэдтэй хамт сууж үзэх ийм стандартыг Монголд бий болгосон гээд их тийм одоо хүн ёсны талаас нь зөвхөн машины паркингаас гадна яг бусдтай яг адилхан гэж үзсэн сонирхсон зүйлээ үзэх тийм цоошин стандарт авчирсан. Тэгээ бас хүүхд хуурайлах тийм одоо бас
өөрөө ингээд онгосон дотор нэг хүүхд хуурайлдагтай адилхан бас жоохон хүүхд төрх юм бол бас хуурайлж барих тийм орчныг бүрдүүлсэн гээд энэ өргөөг энэ ордныг барихтаа бол зөвхөн инженерийн дотор одоо барилга байгууламжаас гадна гадна талбай бас ингээд яг олон улсын тийм стандартад ойр тулахыг хичээж ингэж төлөвлөж ажиллаж байгаа маа. Харин одоо Ачид Ихт компани хөрөнгө оруулалт MAC UPC Stapling компаниудын дэмжлэгтэйгээр бүтээн байгуулав. Токио 2020 Олимпийн жил Монгол улс мөсөн ордонтой болж байна. Бид бүхний мөрөөдөл энэ хүү биелээ. Ачид Ихт компани Токио 2020 Олимпид зориулан хэрэгжүүлж буй Монгол гэр төслийн алтан түншээр ажиллаж байна. Спортыг дэмжигч Ачид Ихт компани. Ачид Ихт компани нийгмийн хариуцлагын хүрээндээ үндсэндээ 3 чиглэлээр бол үйл ажиллагаагаа явуулдаг. Нэгдүгээрт нь хүүхэд залуучууд залуу үеийг өвдөх шүмжилтэд болгох боловсролын чиглэлээр явуулдаг. Хоёрдугаарт нь бол хариуцлагатай уул уурхайг дэмжиж үйл ажиллагаа явуулдаг байгаа. Гуравдугаарт нь бол ажилчдынхаа эрүүл ахуй, амьдрах орчныг сайжруулах талаар явуулдаг. Энэ чиглэлээрээ бид нар үндсэндээ бол хамгийн анх хийсэн ажил маань бол ажилчид болон эрдэнэ төлөвлөрийн ажилчдад зориулан гаргасан давуу эрхийн хувьцаа юм аа. Энэ давуу эрхийн хувьцаа нь 3 жилийн хугацаатаа жилийн хүнд 30% хүүтэйгээр олгоод үндсэнтэй амжилттай хэрэгжлээ. Энэ давуу эрхийн хугацаа нь өнөөдөр банкны олгож байгаа хугацаатай хадгаламжийн хүүгээс 4 дахин их ашигтайгаар бид нар олгож хэрэгжүүлж амжилттай туслаа. Нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлсэн 2 дахь том төсөл бол мөсөн өргөө төсөл юм. Мөсөн өргөө төсөл бол Ачид Ихтэй хамт олонны нийт хамт олонны бахархал юм байна. Залуу үеийг өв тэгш эрүүл чирэг оюун ухаан бие бэлтрийн хувьд эрүүл чирэг үсгэд бол биднүүсийн нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа хамгийн төв ханд бий зүтгэлийн сэтгэлийн хөрөнгө оруулалт юм аа. Бүгдийг төр засаас нэхэдэж бас болохгүй шүү дээ. Аа энд харин санаачлаг гаргасан энэ тэр санаачлагын дэмжсэн энэ Монголын үндэсний аж ахуйн нэгжүүд хувийн хвшлийнхний миний эрд зориг гэж хэлж болно. Дэлхийн болоод үндэсний одоо шилдэг 90 гаруй компани 1600 инженер техник ажилтнуудын ингээд оролцоотой бүтсэн юм бүтээн байгуулалт олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн. Энэ үл их сайхан бүтээн байгуулалт. Энэ бүтээн байгуулалт энэ хэсэг болж тэдний дунд хамтраад явж байгаадаа би өөрөө бас их бахархаад байгаа шүү дээ. Бүр одоо биднээсээ бодожснаас хамаагүй том олон талын пункцтэй юм мундаг ордон барьцлаа шүү дээ манайх. Залуучууд ахмад үеийнхний бүгдийнх нь мөрөөдөл биелчлээ гэж бодож байна. Өнөөдөр бол Монголын өвлийн спорт сонирхогч хоккейчдийн үе үеийнхний мөрөөдлийг биелүүлэх мөсөн өргөөний нээлтийн өдөр. Одоо тоглолтод орсон энэ анхны одоо цөм бөмбөг гэж анх монголчууд ярьдаг байсан энэ шайбыг одоо Монгол улсын ерөнхийлөгчд гардуулын мөрөөдөл биелүүлсэн мөсөн өргөө нээсний түмэн олон зарлан тунхаглая. Баярлалаа. Дөрвөн жилийн өмнө миний би шатар сайдаар ажиллаж байхдаа мөсөн өргөө төсөлтөд анх танилцж дараа нь ерөнхий сайд байхдаа тухайн үед ажиллаж байсан Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батлагтай хамт энэ сайхан мөсөн өргөөний суурин дээр ирж ажил төрлийн сонсож энэ сайхан бүтээн байгуулалтыг хийж хэрэгжүүлэх талаар ярилцаж байснаа санаж байна. Мөсөн өргөөний өндөр үүдийг өргөн нээх живэ энэ сайхан бэлгшээлт өдрийн мэндийг та бүхэндээ дахин хүргье. Энэхүү арга хэмжээг анх санаачлан зохион байгуулахад хамгийн их чухал үүрэг гүйцэтгэж хөөцөлдсөн
цагаан даргад би бас төрийн тэргүүний хувьд баяр хүргье аа танд. Баг тамирчид маань өвлийн олимпиад амжилттай оролцох боломжийг бүрдүүлж хүүхэд багчууд маань шинэ мөрөөдлөөр жигүүрлэх үүд хаалгыг нээж байна. Гэр бүлээд найз нөхдөөрөө анги хамт олноороо эрүүл аюулгүй орчинд чөлөө цагаа өнгөрүүлэх нөхцөлийг бий болгосон энэхүү мөсөн өргөө бол Монголын спорт төдийгүй соёлын салбар, барилгын салбарын онцлог бүтээн байгуулт болж сүндэрлэн босож чадлаа. Эрхэм зочдоо, их бүтээн байгуулагчдаа. Миний бие Монгол улсын ерөнхийлөгчийн хуваар нийгмийн сайн сайхны төлөө хийж байгаа хувийн хөвчлөхний ажлыг үргэлж дэмжих болно. Тус төслийг хамтран хэрэгжүүлсэн үндэсний компаниуд маань нийгмийн хариуцлага гэж юу болохыг үлгэрлэн тодор харууллаа. Та бүхэндээ бид бүхэн бахархаж байна. Та бүхэн бол жинхэнэ эх орно гэсэн сэтгэлтэй игэл баатрууд, эх орондоо хайртай хүмүүсээ гэж хэлхийг хүсэж байна. Дөрөн улиралд дураараа гулгах энэ мөсөн ордны мөсөн дивжэнээс Монголын анхны олимпийн медалтнууд олимпийн аврах төрж гарна гэдэгт огт эргэлзэхгүй байна. Тэр цаг тун удахгүй ирнэ гэдэгт би итгэл төгс байна. Энэхүү гайхан бүтээн байгуулалтыг хийсэн баялаг бүтээгч та бүхэнд ард түмнийхээ нэрийн өмнөөс дахин баяр хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Сайн үйлс дэлгэрэх болтугай. Баярлалаа. Мөсөн өргөөний нээлтэнд энэхүү бүтээн байгуулалтын санаачлагчид, бүтээгчид, дэмжигчид оролцож өөрсдийн мөрөдлийн өргөөгөө нээхэд бэлэн боллоо. Монгол улсад анх удаа цоочин, инженеринг, техник технологиг нутагшуулсан спортын төдийгүй соёл, барилгын салбарын онцлог бүтээн байгуулалт болох мөсөн мөргөөг цогцлоохот үндэсний 95 гадаадын 6 компани нийт 1600 барилгачин, инженер техникийн ажилтнууд оролцожээ. Architect компани төслийн гол санхүүжүүлэгчээр оролцож, United Projects Corporation компани барилгын зураг, газар, хэд бүтцийн асуудлыг хариуцж, Монгол Инвест корпорац өрийн үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийг нийлүүлж, Stepling Holding, Дуавиа, Гэрэл Сүүдэр, Дүрс Бичлэгийн орчин үеийн тоногт хөрөмжөөр тоноглох мэдээллийн технологийн ухаалаг шийдэлтэй ордон болгох ажлыг хүчтгэсэн билээ. Та бүхэнтэйгээ хамт хөлдөө конхи өгдөж үзсэн хүмүүр хүүхд бүрийн мөрөөдлийг биелүүлсэн амлалтандаа хүрсэндээ баяртай байна. Монголд анх удаа октор гүн хийцлэлээр баригдсан энэ ордон монголчуудын шинийг бүтээх хүсэл тэмүүлэл шийдлийг болох урам зоригийн үлгэр жишээ билээ.